манай нийслэлийг мэднэ. Жил бүр одоо дууны өрнөд дулаанцад за дулааны шуурын засаг үйлчилгээгээд хэрэглэгчдийн халуун хөдөлгөөний үсийг олон хоног сараар тодорхой графикийн дагуу ээж тасдаг. За энэ одоо бидний хамтын ажиллагааны хүрээнд бол энэ үндсэндээ айхгүй болно гэж ингэж бодчихлоо. Энэ дээр одоо бидний дулаан захилгаа мэдээлэл хүчин холбооны салбар бурхан байгуулалттай хамтан ажилласнаар нийслэлийнхаа нэрийг аяг тухтай эрүүл ачаргалтай Улаанбаатар хотын болоход ийм нөхцөл бүрдүүд өсөөр тавьснараа энэ хамтан ажиллагааны хүндэтгэл олсноо ойлгож байна. Улаанбаатар хотын захиргааны ажлын албадаа 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх ажлын хүрээнд захиргааны хангамжийн найдвартай байдлыг хангаж ажиллах мөн энэ чиглэлээр төсөв хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж ажиллах талаар санамж бичигт гарын үсэг зурлаа. Ингээд цаашдын бидний хамтын ажиллагаа өшөө улам өргөжн дэлж ажиллана гэдэгт одоо талархаж байна. Ингээд Улаанбаатарын дулааны сүлжээ компани нийслэлийн захиргааны албатай ингэж хамтын хилцээрт гарын үсэг сурж байгаа бол сайшаалтай хандж байна. Гэтэ бид нар их тодорхой ажлууд хийх ёстой. Хамгийн эхний ээлжинд бид нар нийслчүүдийг нэг 5 сарын 15-нд халаалт зогслоо гэнгүүт л одоо халуун усын давхар хаагаад л тэгэл 10-аас 14 хоног орон сууцны байшингуудын халуун ус хаагаад л тэгэл иргэд их бохомддог. Энэ технологиг энэ жил өөрчилнө. Мэдээ зайлшгүй зогсоох шаардлагатай орон сууц хуучирсан шугам тоноглуудыг дандаа наадмын дараа зогсооно. Иргэд одоо зун одоо өдөө гадаа явсан цуслантаа гарсан ая тухтай нөхцөлийг харж байгаад наадмын дараа зогсоож 8 сарын 25-ны дотор тэр хуучирж муутсан шугамын засварууд хийгдэнэ. Тэгэхдээ урд нь хийдэг шиг тийм олон хоногоор таслахгүй. Хамгийн дээд нь 4 хоногоор таслана. Шүнийн баригадуудын зохион байгуулалтанд ажиллана. Шинээр ашиглалтанд орсон хороолууд шинээр ашиглалтанд сүүлийн жилүүдэд орсон шугамуд бол үндсэндээ зогсохгүй. Нэгэсэндээ дулааны шугам сүлжээ бол цаашдаа бол ерөөсөө 100 ингэж зогсоож усыг буулгаж шугамаа зэвэрүүлж ингэдэг энэ хүнд технологиос бол сална. Гэхдээ энэ бол мэдээж цаг хугацаа шаардна, хөрөнгө шаардна. Гэхдээ үе шаттай гэж бол нэхэлт нь одоо энэ жилээс эхэлж байгаа. Хоёр дахь нь бид нар бас нэг хоттой хамтарч хийх гэж гол зорж байгаа ажил нэг 1070 орчим байшин байгаа юм. Хуучин одоо 80-аад оны өксөрмөл бетонн хийцтэй байшингууд. Тэгээ бүгдээрээ метр квадратаар дулааны төлбөр өгч байгаа юм. Тэгээ тэрийг тоолорч хилжүүлнэ. Энэ чинь халсан ч халаагүй нэг метр квадратаар нэг мөнгө төлдөг энэ тогтолцоо бол одоо аль өнгөрсөн цаг үе шүү дээ. Бид нар тоолорч хилжүүлэх ёстой. Тэгээ энэ тоолорч хилжүүлснээр адаглаад энэ байшин ч одоо ингээд зарим нь иргэд өөрсдөө дулаалж эхэлж байгаа юм хөөсөнцрөөр. Гэхдээ зохион байгуулалтад дулаалаад эхлэхлээр тэр байшингийн дулааны алдагдал нэгдүгээрт багсна, хоёрдугаарт иргэд яг л хэргэлсэн дулааныхаа мөнгөг л өгөх ёстой. Түүнээс биш тэрийг метр квадратаар ингээл хаварч бай, намарч бай, халсан ч халаагүй мөнгө авдаг энэ тогтолцоог бол энэ одоо хотын захиргаатайгаа хамтарч мэдээж 2020 оны наанд багтаж хэрэгжүүлэх ёстой. Энийний үр дүн бол бас их гарна. А ер нь бол бодлогын хувьд бол энэ дулааны эрчим хүчийг ингээд 5 сарын 15-нд одоо халаалт хаагаад
Тэгэл одоо Оксфордын суудлаас амьдарч байгаа хөгшчүүл хүүхдүүд ямар их таардаг вэ та нар мэднэ. Одоо үргэлжлүүлээд 5 сарын 2025 хүртэл тоолуртаа өгөх ийм бодлого барьж байгаа. Тэгээ энийг бодлого барьна гэдэг чинь ийм хэмжээнд тоног төхөөрөмжүүдэд бүгдийг ажиллагаанд хэвэн байлгаж яах гэсэн үг. 9 сарын 15-нд заавал халаалт залгах биш, шаардлагатай бол 9 сарын 10-нд орон сууцны офис үйлчлэгээний газрууд 10 сарын 1 биш 9 сарын 15-наас дулаан авах тэр бүх техникийн боломжийг энэ жилээр хангана. Нэгэсэндээ хэрэглэгч бол дулааны эрчим хүчийг хэрэгцээтэй үедээ авна, хэрэгцээгүй үедээ хаана. Магдгүй хавар дулаахан цаг үед өдөр өнтрөө дулаанаа багсгаж болох тэр бүгд юм тоолуур дээр тооцогдох юм аа. За энэ бол одоо хоттой байгуулж байгаа энэ хамтын ажиллагааныхаа хүрээнд бид энэ 4 жилд хэрэгжүүлэх ёстой. Барихаар Азийн хөгжлийн банкны төлөвлөсөн 8 сая долларын үнэтэй уурын зуухыг зогсоогоод төвлөрсөн системтэй болно. Төвлөрсөн дөрвийн дулаан амжилттай. Сэлэг дэд түвшинд бол